байшин байж. За энэ хүн жигшүүд энэ тохирч. За энэ үсний амбар ангисэд явж. За энэ гараашин дэрч. Ингээд болоо. Өөр одоо нэг нэг илүү өдөрт өөр нэгхүү учраас хашаага юусо төлөвлөж боддог ус. Энэ гэрэл юм уу? Нэг. За тийм учраас бид нар одоо яг хөр хашаандаа юу хийж болох вэ гэж. Бүрэн. Би сонсох хэрэгтэй хэрэгсэ. Одоо дахиад хэлсэн. Хашаанд бидний хашаанд юу байж болох вэ? За хамгийн дуртай гэсэн их лээ. Хүлэмж. Мод. Алимны мод. Тэ? За тэгээд сахсны талбай, хүүхдийн тоглоомын талбай, өөр өөр төрлийн сар цэсүүдэрч усан ойлголт хөтлөж байгаа. За тэгээ юу гэдгийг одоо багшаагддаг хэсэг. Ингээд тоочхон бол автомашины зогсоол, явган зам. Ингээд тоочхон бол бидний хашаа 10-20 юм байж болох юм. Ийм олон зүйлүүдийг бид нар хашаандаа хийж болно гэсэн. Тэгэхээр бид нар яаж вэ? Ядаж 10 зүйл хийхэд яах вэ? Бид нар хашаагаа төлөх ёстой болж. Төлөх ёстой. За одоо ингээд та нар доктор байгаа. Ер нь ингээд төлөлтгүй ингээд бас ажилласан хүмүүс байна л да. Төлөлтгүйгээр ингээд тийм ч мэй чи, ийм ч мэй чи гэсээр хаад хашаа битүрцэн. Тэгээ амьдрахад аюулгүй төвөгтэй болсон. Төвөгтэй болсон. Тэгээ ер нь одоо дахиад нэг газар аваад дахиад нэг гоё хэлтгч үзүүлж гэж бодож байна. Төлөлтгүй бизнес болоо. А зарим нь зүгээр л дүнхэн юм байгаа учраас ерөөсөө төлөвлөх бодох шаардлагатай. Тийм учраас хэдүүлээ бас хашаага төлөвлөе. Ядаж мэдээж бүх зүйлийг хий гэж хэлэхгүй. Яг хэрэгцээтэйгээ хийж. За тэгэхээр төлөвлөлт бол мэдээж хэмжээнээс эхэлнэ шүү дээ, тийм. Газрууд бол янз бүр байдаг, тийм ээ. Ядаж бид нар манай газар яг ямар хэмжээтэй юм бэ? Хаашаа урташаа өргөшөө хэдэн метр юм бэ гэдгийг мэдгүй шүү дээ. Хэдэн метр квадрат газар дээр амьдарч байгаа ч хорь мэддэггүй. Манайх нэг хоёр айлын газар. Эсвэл нэг айл. Эсвэл нэг 0.7. Нэг тийм их юм яриа хэмжээ. Бид уртны эдийн өргөн эдийн юм мэд. Манай хаашаа юу багтах, юу байж болохгүй мэд. Тийм учраас ядаж манай хашаа урташаа өргөшөө хэдэн метр. Нийтдээ хэдэн метр квадрат. За хотынхоо энэ бүс амьдарч байгаа. За тэгэл бидгээр хэл ядаж хашааныхаа хэлбэрт үсгийн дээрээс нь хараад за манай хашаа чинь нэг юм тарифит юм биш үү? Эсвэл нэг юм бүгд дүрмж юм бэ? Эсвэл нэг юм одоо юу гэх юм те урамж юм байж гэх юм уу? Энэ хэлбэрт үсгийн эхний ээж гэж мэдлэгтэй. Энийг одоо ингэ Google Earth дээрээс харах юм бол танай хашаа яг дээрээс харагдаж ш. Google Earth дээр байгаа юм шиг. За энэ одоо хашаа. За чашаа Google. За доошоо явъя. За доошоо. За хашаанд ингээд энэ ангилах юм бол барилга байгуулагч зам талбай. За тэгээ ногоон байгуулагч ингэж ингэж байна. За Google. За ногоон байгуулагч бол зөндөө юм байна. За усан байгуулагч байж болно. За доошоо явъя. Архитектурын банк хэлбэрийн элемент гэж сүүдэр санд дээрээс хогийн сав. За эдгээр үл байж болно. За доошоо явъя. За энэ дээр нэг төр зогсож байна. Тэгвэл хүслийн жагсаалт хийж байна. Тэгэхээр ер нь бол хүн өрөөлөлтөд байх ёстой. Зөвхөн одоогоор сэтгэж болохгүй. Ер нь хашаандаа юутай байхыг хүсэж байгаа юм. Тэрийг бич. Одоо та бүхэн маань тэмдэглэлийн дэвтэртэй байгаа бол эсвэл гэртээ очиж бич. За ингээд хүний хүслийн жагсаалт хүсэл бол гарахгүй шүү дээ. За нэг сайхан өлөвчтэй, тав алины мандтай, усан бассейнтай, за юу гэдгийг явган замтай, машины гараажтай, зогсоолтой. За тэгээд 3 эсвэл 3 сагсны талбайтай, хүүхдийн тоглоомын талбайтай магадгүй бүх хүслээр бич. Хүслийн жагсаалтаа гаргаж. А тэгээд хүслийн жагсаалтаа гаргасныхаа дараа яах вэ гэхэд манайх энэ ингээд гэр бүлийн оролцоо болчихлоо. Сайн үгүй ингээд сум орнотын өвчөд сумынхны оролцоо жоох гэж байна. Улсын өвчөд одоо бүх ардны оролцоо жоох гэж байна. Яг тэрдээ тэр амьдрах орчныг сайжруулах танаа гэр бүлийн оролцоо маш чухал. Манайх яг үгээр ихвчлэн эмгтэж үү. Энд ингээд эмгтэжүүд дийлэг байна. Зарим манай эмгтэжүүд ингээд бодоол яа. Тэр сухаад ингээд дүүлээ, хашаандаа сайхан амтрыг өрөв байсан, дүүлээ. Тэгэл байжсэн нэг гоё юм байна. Гоё сарчин зур байна. Өөр хэнийг хийчихсэн даа. Өөр тест спеш авах гэдэг. Та нар утас дүүрэн тийм зур. Тэ мэ? Дүүрэн тийм зур. За тэгэл одоо сүнтэй яах вэ гэхээр ингээд манай группдээ дөрөв юм ангаа уучлаасан шүү. Манай эхнэрийг энэ группээс хөөгд талаад үрчээ. Хасаад үрчээ. Яасан ч чинь бүгдөө ондуулсан юм шүү дээ. Яагаад гэвэл нэг хүн ийм юм хийгээд байчих. Чи басаа хийхдээ харалтаа, босолтоо. Тэгээ амар зэрэг зүйл. Тэгэхээр юу ч нөхөр манай эмгтээчүүд санаачтай гарна. Шилдэг гаргачихсан юм шиг. Тийм учраас бид нар яг үгүй гэр бүлээрээ суулж байгаа амьдрах орчныг төлөвлөх ёстой гэсэн юм. Гэр бүлээ аав, нээд, хүү, ахын одоо юу гэх юм те эсвэл одоо бид хашаанд хоёр айл амьдрах бүгдээрээ суулж байгаа. За хашаанда эдүүлээ юу хийх вэ? Чам тийм үүдтэй, наад тийм үүдтэй. Магадгүй аав үүдтэй бол биш, надад нэг сайхан, найзуудтайгаа нэг сайхан тийм үүдтэй шорлог хийх юм байна. Шаардлага сайн ч хэрэгтэй юм биш.
ээ надад нэг хөдөлж хэрэгтэй. Хүү юу гэдэг надад нэг гурвын гурв зүгээр нэг ганцхан зүйл шиг чарамтар чанар зоогоод очиж байгаа. Ахын юу гэдэг надад нэг гусур тавьж очиж байгаа шүү. Тэгэхээр бид нар яг гэр бүлийнхаа бүх гишүүдийн хүсэл сонирхол нийцүүлж амьдрах чинь хэрэг хэвээр байна. Тэгэхгүй яг тэр манайхан зөвхөн аав нэг юм эсвэл ээж бодоод тэрийг хэлдэг зүйл хэрэг. Гэтэл тэр нь яг аав эсвэл ээж та эсвэл хүүхдийн та учраас тэр ажил болгоо өсөлтөө үсэн сан. Тэгэхээр за энэ юм шинэ газар төлөвлөхөө. За юм ерөнхийдөө нэг юм гурван загвар байна. Дэлхийд байх гэсэн чинь хашааны. За энэ бол хамгийн одоо энэ төвөөд бол байшин хашааны гоон гэдэг. Одоо миний хэлсэн баруун надад баруун гарч байгаа нь бол манай Монгол одоо уламжлалт буюу хоймроо байшингаа барьдаг. Хоймроо байшин. За энэ бол бидний нэг хоймор соёлтой холбоотой. Гэрийн хоймор. Тэ? Ахмад туу хаймраа суу. За найд наадмын хаймр. За ингээд одоо хаймр нутаг. Тэгэл ингээд ядчих шүү дээ. Бид нэр хаймр соёлтой уулзрас ихчлэн яаг вөхөр байшингаа хашааныхаа хаймр ярьж байдаг. За тэгээд урттай бүх зүйлийг хийж гэсэн. За энэ бол бүтээр монголчууд энэ өөрөлдөлтөд монголоос юу хааж. Энэ сан. За бусад газрууд яаж нэгөө одоо юу гэх юм энэ дунд байгаа байшингаа нүүр тахтай. Нүүр тахтай. Яг л баг бүтээрээ. Байшингаа юу гэсэн утгатай байна. За тэгээд атал бол одоо бэж яах вэ? Хаттай аюулгүй хэсэг гэдэг утгатай. Аюулгүй хэсэг. Маш их орохгүй, хүн орохгүй, хүн харахгүй. Тэгээд одоо юу гэх юм эндээ бол энэ атлынхаа хэсэг бол ингээд ногоогоо тань хөдөлгөөд тань бүгдийг нь хэмтэрэн. Бүх зүйлээ хойно. За яг сүүлийн үед бол бид нэр одоо энэ хайбрид буюу одоо хамгийн зүүн гарах буюу нэгэнт одоо бид нар хойно соёлтой учраас байшингаа нүүрдээ байх гэж хийж байна. Тэгэхгүй. Нэг тогтцсан. Ихэнхдээ байшингаа барьцсан. А гэтэл бид нар за яг хоймор байшингаа барьж болно. Тэгвэл ядаж тэр гараж шиг уттай барьж ээ. Ядаж уттай барьж. А манайх яг тэр гараж шиг тэр хойно ажилд байшингаа ч барьж байна. Тэрнээс болоод төлөвлөлтийн нэг алдаа. Яг үхэр хашаагаар орно, хаалхаар яв, хаалхаар орно, хашаан дондороо дахиад гараачтай орно. Өглөө яг ухар чараад хашаандаа 8 тойг үлээд тоос гоцоолоод гараачтай. Ингээд таны хашаа яаж юм бэ? Даад 80% машин зориулчихсан зам. Шороо өгсөн талбай 40 юм. За дээрээс нь болоод энэ гараашид тэр хойг хашааны төрөө оруулах хэрэг яах вэ? Энэ бол маш хэрэгтэй. Статистик байна. Цагтаа үйлчлэх газраас гаргасан мэдээлэл жил улсын хэмжээнд 35 хүүхэд хашаандаа машин дайрдаж амь үрдсэн. Яг түүхээр гараашаа дахиж орно. Эсвэл машин ангаар манайх чинь гараашгүй өсөжчихсэн. Авчир цахан доороо тавьдаг шээ. Тэгээд өглөө яг үүдээ нуцсан нөхөр гарч ирээд машин ангасаагаар хаагтаад ухраад тавьдаг хүүхэд доороо нисэж явдаг. Гэвч жишээ. Аюулгүй байдал талаас А тогтчих ногоо байгаад талаас нь яаж вэ? Машин хашаач нь тэр айгаа машин зам болчиход байна. Тэр учраас энэ гараж шууд гаднаасаа ордоггүй аль болохоор хашаараа битгий машин оруулах чинь гэсэн санаа шиг. За. За дараа. За энэ дээр нэг зүйл ярьж чинь тэр ерөнхий төлөвлөгөө гэдэг. Ялангуяа хамбогц сумын хувьд бас нэг тэр ороод амжиж байгаа үсээ бодох хэрэгтэй ч бас асуудал байна. Хамбогц сум бол инженерийн шинж зүйл маш их ажиллаж байна. Хамгийн үсэн дээр хамгийн ихсэн байн биш суд. Тийм учраас та бүхэн хашаага төлөвлөхдөө байшингаа барихдаа хаан барих вэ гэдэг нь инженерийн шинж зүйл боёо хотын ерөнхий төлөвлөлт гэдэг юм даа заавал уучлаарай. Жишээлбэл танай инженерийн шинж зүйл энийгээр энэ боломжоор явж байхад би байшингаа тэр болон барьж болохгүй. Яг л Энд яваа инженерийн шинж шинж байшингаа ажиллах бол энэ хашааныхаа газрыг нэгтгэж нь явах юм. Тус наас. Тэгм учраас та бүхэн инженерийн шинж шинжээ танаа тэр цэвэр бохор аль боломжоор явна? Нэгэндээ аль болох ойрхон байшин санаа төлөвлөж чинь. Аль болох ойрхон. За нэгэнд барьсан бол одоо яа гэх вэ? Хашаа дондороо баахан газар ухаад инженерийн шинж шинж болох босон. А хэрвээ шинээр төлөвлөж байгаа бол инженерийн шинж шинжээ аль болох ойрхон? Нэг нэгдүгээр. За хоёрдугаар нь болов юу вэ гэхээр байшин хаан байрлуулах. За нэгдүгээр нь инженерийн шинж чанар. Хоёрдугаар хөршүүдийнхээ байрлал. Хөршүүдийн байшин 5 м-с
дотгш. Одоо ойртууч гэсэн. Байшин барих болсон. Яагаад гэвэл алийн ирсэн гэж. Хөшийн байшин шатга танаа байшин шатга. Танаа байшин шатга хөшийн байшин шатга. Ер нь хашаан доторх бүх объект байшин барих хийж байсан. Хоёр гэр байсан ч дор хаяж 5 метрийн зайтай байх ёстой. Гал гарахад эрсдэлгүй байсан. Нэгдүгээр. Хоёрдугаар нь ойрхон ойрхон барьчаад дуужин уурцсан гэдэг шиг. За гуравдугаар нэг зүйл бол юу гэхээр хэрвээ ийм хацаа налуу газар байх юм бол хацаа налуу газар байх юм бол танай газар хацаа болох юм. Аль болохоор газрынхаа дээд байшингаа барьж юм шиг. Би нэг хашааны эдгээр төлөвлөхөд яриад шүү дээ. Эхлээд байшингаа хаана байрлуулах вэ? Нэгдүгээр инженерийн шоу хийж байгаа тооц. Хоёрдугаар хөшөөнтэйгээ байшингийн байдлыг хаа. Гуравдугаар хэрвээ хацаа газар байх юм бол аль болохоор газрынхаа дээд байшин санагдах хэрэгтэй. За дааш. За энэ одоо тэр хацаа гэж хэлж байна тийм. За байшин дээр бол ер нь манайх ингээд хам богдцоод бас нөгөө гарцангуу бас мэдээж хүний амьдрал бол яг тэр л амьдрал шиг юм байна. Гэхдээ гарцангуу их том байшин гэдэг нь бусад аймагс мөртөө бол тэгээд зөвхөн бие өнгөж оддог гэхээр нэг хүнд бол 15 метр квадрат хангалттай. 15 байшин дотор таарах гэж 15. Жишээлбэл би 6 амьдтай надад хамгийн максимум 10 метр байна. Тэрнээс илүүгүй. Удахгүй 5 жилийн дараа манай том ухтаа даж яваа. Дахиад 2 жилийн дараа нэг нь яваа. 10 жилийн дараа гэхэд битээр ойлно гэдэг юм. Тэгэхээр битээр ганцхан үрэл амталт байх юм. Тэгж бодож бид нар хэлж байна. Тэгэхгүй манайх ингээд манайхны нэг аддаг юм байшин санд дээр яах вэ? 2 3 давхар маш том юм бий. Тэрийг байхад маш их зардал гардаг. Дээрээс нь ашиглах усан, цагаан, халаалтын зардал туу маш их дэр гардаг. Дээрээс нь яг л үхэр цэвэрлэх хүртэл яригдаг шүү. Гэтэл ч үгүй тийм. Том байшин байх зүйл ямар яг байх вэ? Тийм учраас бид нар бол доотлон жоо ер нь бол 10 метр хавтал 10-аас 15 нэг юм. Тэгэл ам бүлээр тоцоо за манайх бүхий бүтэнсэн хэвчээ. Бүгдөө ч яасан. Тэгвэл устаах. Тэгээ 3 дахь биш. 320 метр. Тэгээд үднийхээ жижигхэн үднийхээ батон төв амьдэрдэг. Тэгээд оолын их хэдэл тэнд орчих. Аа бас тэрүүгээр орчих. Тэгэхээр бид нар яаж вэ? Өөртөө хэлбгүй том үйлдэлүүдийг бариад ишүүл гэсэн санаа. Яг л бодит хэрэгцээтэй таарахлаа гэсэн санаа шүү. Яа даш. За би нэг хоёр ер нь бол манайхын цаг болохоос ийм байна. Та бүхэн маань амралтын өдөр дараа нь ажил үзсэн байна. Бас хөтөлбөрөд очихыг хичээсэн юм байна. За нэг цаг болохыг заах юм бай. Одоо хоёр болчих. За нэг цагаас хойш бид нар энэ урд нөгөө манай хурцгур сангийн жишг хашаа одоо төгчөө дараа сайн модлоо тариа үлдсэн байна. Тэр хашааг үлдсэн. Тэрний зохион байгуулалтыг бас таарсан байж болно. За хажууд нь бол манай хатгачдын газраас өнөөдрийн сургалтын бас хатгачдын газар маань ачаал бүрдүүлж хамтарч ажиллаж байгаа. Хатгачдын газраас одоо тарьсан энэ сайхан мод урагчилт энэ зам дагаа. Одоо хамгийн мод урагчгүй байх гэдэг нь одоо зам дагаа мод маш сайхан урагчилт. Энэ модыг бол яаж өгсөн ямар мод ямар ачаалтай хэрэгтэй байгаа манай одоо хатгачдын мод ачаалттай гэж зөвлөө. За дараа нь бол манай хатгачдын одоо өтрөөнөө заагдах буй ажлын ажилтан мөнх баярын хашаанд очино. Мөнх баярын хашаанд би бол очиж очиулсан. Яг мөнх баяр шиг очиулсан. Маш бага цагтаа хашаагаар очив. Тэгээ мөнх баяр маань хүлцэн ирсэн байгаа. Тэгээд ерөөдөө бол дараа нь бас хэдүүлээ хаашаа явж байгаа мод тарих байгаа. За тэгээд нэг юу байна шээ. Ирсэн хүн болгон одоо агч модны суулгах зөвхөр байна. За хаашаа үү за мэдээж ямар зам талбай хийж хийх хэрэгтэй. Тэгээ яг энэ зам талбай ингээд би өчтөр бас нэг энэ айлгийн хашаанд орлоо. Тэгсэн чинь ингээд битүү битэн. Битүү. Яг л гэсэн нэг шороноос хамгаалж байгаа юм. Тооч битүү тэрээ. Хойч уур маш хатан. Тэр бетон ч бүр их хатан. Дээрээс нь тэр бетон ч айгүй. Одоо юу гэдэгтэй. Бетон шиг тийм зөв битүү юм. Аль болох зөвхөн явах чиглэл рүү гоё. Хамгийн их явдаг чиглэлээ хараа. Үүнд дээр хараа. Шоронсоо явах юм бэ? Ахруу явах юм бэ? Шинэ гараж очих юм. Тэгэхээр яг явахс руугаар тэр эсвэл хатуу очих буюу ногоон зам талбай хийнэ. Тэрнээс шаардлагагүй талбайнууд битгий болчаарай. Бүр их хав шиг, бүр их хэсэгтэй болох шиг, бүр мох болох шиг гэсэн юм. За мэдээж ногоон зам бол одоо энэ тэр нөгөө одоо энэ гадуур одоо тавьдаг энэ хавтан махтай ашиглах юм бол айгүй өтөө болно. Тийм учраас одоо
амбаг хайрхан ингээд би ишүүч дээр явж байгаа чинь би түү ба юм хатга чулуу. Энэ хөө байгаль чулуу ашигтай замтай байгаа юм дээ. Энэ энэ бол одоо мөнгө өгөх юм аюул талтай байна шүү гэсэн. За мэдээж энэ гурван ёслол гурван сасны талаар хийж болно юм. Амбаг одоо яаж хийх юм бас жишээ ашиг дээр очиж дэлгэрүүлж тайлбар хийж жоохон дааш. За мэдээж хүүхдийн дээр жоохон дааш. Хүүхдийн дээр. Ер нь бол энэ манайхан хүүхдийн тогтоомын талбай гэдэг зүйлийг бол маш их огтлуулж байна. Одоо та бүхэн маань ингээд залуучууд байна, ахмадууч байна. Ахмад байлаа ч гэсэн ачтай нэгч хүүхдүүд ирдэг. Тэгм учраас энэ хүүхэд тоглох орон зай заавал одоо хашаан даяа гэж гаргаж өгсөдөө шүү. Жижиг гэн чанаа. Яагаад гэвэл хүүхэд байн тоглож байх ёстой. Хүүхэд тоглож байхдаа хамгийн их хөгждөг. Тоглож байхдаа бүр хөгждөг. Тоглоомоор хөгжиж, бие биенээ хөгжиж, оюуны хөгжиж, сэтгэн хөгжих нь яаж вэ? Дандаа яаж тоглож байх вэ? Тийм учраас хүүхдийн тоглох орчныг заавал хийж өгсөдөө. Тэгээд дээрээс нь хүүхдийн тоглох талбай энэ бол одоо заавал ийм зүйлтэй усан мусад биш байлаа гэсэн хэлсний хайрцагч гэдэг юм тийм. Жижигхэн зүйлийг гэсэн заавал хийж өгөх. Дээрээс нь хүүхдийн тоглоомын талбай аль болохоор нүдэнд харагдах газар гэж. Одоо энэ эхнэрүүд бол яг үүгээр хэвчлэн гад тогоондоо хийж байдаг. Тэгээд гад тогооны цонхоор харахад аль хэсэгт жаахан бий гэсэн харагдаж байгаа. Тэр хэсэгтээ хүүхдийн тоглох орчныг хийж өгөх юм. Хүүхд яг хийж өгөх. Хүүхд чинь нүдэн дээр чинь тоглож байгаа хэрэгтэй шүү гэсэн. Одоо хүүхдтэй холбоо дасар том асуудал үүсэж ш. За дээрэс нь хүүхд байн тоглож явахыг хүсдэг учраас тоглоомын талбар руу явдаг. Тоглоомын талбар руу явахдаа асар их эрсдэл үүсдэг. Нохо, хацдаг нохо, авто машин, зам үйлдвэрлэл байна. Тэ, тусгай дээр тоно асар их эрсдэл дууж очдог учраас хүүхдийн тоглох талбай хамгийн арга байна. Дээрэс нь та бүхэн маань одоо хашаа хашаанд мэдээж том том тоглоомд хийж чадахгүй ядаж нэг эсэж байгаа юм. Удамжаараа нийлээд, хойд урж удамжаараа нийлээд хүүхдийн тоглоомд байгаа дундаа цааш шиг хэвчлээ шүү. Энд дээр цааш хийх үед ирсэн хүмүүсийн хандлага үнэхээр анхаараа хэвчсэн. За намаа байгууламжийн тухай яриад ирсэн тийм. За ер нь бол намаа байгууламж бол юу гэдэг нь нөгөө дараа нь бас тусдаа нэг слайд үзүүлэн тэрэн дээр дэлгэрэнгүй яри. Ерөнхийдөө хашааныхаа төлөвлөлттэй холбоотой намаа байгууламжийг хэлэхэд энэ ажхуй хэсэг гэж ярьдаг шүү дээ. Одоо намаа тэрдэг хэсэг. За тэгээд одоо салхинаас хамгаалах зурвас, ногоон зурвас зэрэг болохоос ялгаж салгаж ойлгохгүй бол манайхын яаж юм бэ? Нэг доор байх юм уу тариа, дунд нь ногоо тариа. Ингээд нэг юм ногоон байгууламж биш, ажхуй талбайч биш. Ашиглахад маш хөвгтэй юм орон зай үүсчихэж байна. Тэгээд энэ дээр бол дараа нь хэлэх юм ярив. За дээрэс нь одоо энэ ногоон ажхуй хэсгийг төлөвлөлтөө аль болох одоо энд юм чинь нар сайн тусдаг, байшингийн сүлжээ байх хэрэгтэй юм тийм. За хойд бол нар хэрэгтэй. За нар болохоор сайн тусдаг газар. Одоо юм хэд хашааныхаа тэр хэсэг ажхуй хэсгээ бай. За дээрэс нь бол одоо хүлэмж. За тэгээд энэ тэнд хийж байгаа юм. Энд нэг хүлэмжээр тэнд нэг ногоо тариа. Тэгийг бол яаж юм бэ? Нөгөө ногоогоо арчлах, өөртөө уцлах гэдэг асуудал үүсдэг. Хол хол зэрэг шугам татчих гэдэг юм. Хойроо явах гэдэг юм. Тэр учраас тэр алимны мод тарих, тэр хүнсний ногоо тарих, тэр хүлэмжтэй тарих гэсэн үг яах вэ? Нэг зоон болгож, нэг хэсэг болгож хөдөлж өгөх дээр шүү гэсэн юм. Нэг хэсэгтэй байж хэвчих. Ажхуй хэсэг. Тэгээд тэр хэсэг ингээд тусна ингээд хаах юм биш гэж. А тэгэхгүй манайх ингээд энд тэнд тав айлын тэнд нэг хүлэмж, энд нэг ногооны талбай тэр нөгөөдөө устгах хэрэгтэй байдаг. Асуудал үүсдэг. Бүгдээ бол борсон юм шиг. За дош. Тэгэхдээ энэ хүү төлөвлөлтөндөө бол ийм хүү зүйлүүд байна. За хацаа налуу газрын асуудал хайрцангуй бол хамгийн тэгшгэн байна. Ялангуяа улаан нутгаар бол тэр айл уугаад хэвчихсэн. Хацаа налуу газрыг айл хүлхгүй юм байна. Юу бид та тош тэр хэцэхэн байгаа юм. Тэгэхэд нэг таа ухаан ашигла төлөвлөлттэй ийм дөрөв жишээс тухайш гэдэг дөрөв үсэн юм шиг. Нэг манайх ингээд өчрөө болохгүй. За хашааныхаа төлөвлөлттэй гэдэг бол ингээд биш бат цаас гаргаж ирээд нэг хэдийн зурчсан ааш шиг шиг бацаа шигчтэй тийм. Тэгэхээр яагаад төлөвлөлт амархан болдгоо гэхээр хашаага дөрвөн эсвэл хуваага. За дөрвөн эсвэл шууд бодол шууд шуумар гэсэж дайны эсвэл ачхуй, дайны эсвэл хэлтэн, дайны эсвэл машины гараад, энэ эсвэл байшин, энэ эсвэл манай одоо юу гэсэн үүсэн юм бат. За идэх мэтчлэнээр энэ эсвэл спорт талбай байна. За магадгүй ийм нөгөө нэг тэгш өнцөг биш газар байгаа шүү дээ. Тэр илүү төвшөлтэй газрууд байх юм бол бас шулуун шугам татчихад тэрэндээ тохируулаад за ингээд дундуур нь одоо тэр тасархаа улаанаар татсан шиг ингэж тэгш өнцөгт үүсчихэж байгаа төлөвлөлт илүү
그렇게 남을 어떻게 쉬워 없어서 나다니. 나 이거 그 아까 어서 스타일 붙여서 이렇게 또 버스 사나오고 나 지금 그 지식 하시는데 어쩌 그냥 어떻게 할 것이다. 자 목걸이 하시는데 어쩌 할 것이다. 하는 거 이거 사라지나. 자 밑에 저따이나 하셔도 그 바가 치르스 이런 거 하나 하는데 벌써 사이즈 붙여서 하셔도 사이한 게 좀 어쩌고 다음 어떤 바가치도 없었어. 이 바가치를 다 전통 없었어. 그래서 누구도 바가치고 양식 바가치고 그래서 막 이렇게 붙어 있었어. 그 바가치로서 뭐 바가치 쇼. 그 양식 바가치는 바가치는 그 전통 때래. 나도서. 다행히 하신 이렇게 좋은 거 이는 어떤 어떤 나 어떤 어떠시대. 어떤 점 밑에 갖다 갖다 60 미터 갖다 갖다 아니 어떻게 하는. 이 중심이 있대. 아니 어떻게 60 미터. 자, 하여튼 그 고등주 왜? 고등주의 돈도 갖다 짐스네 맞다선. 자, 고등주의가 누가 다시한 달다 왔어. 갖다 이 나와네 잡고 들었어. 자, 어떤 거 사르치다 사르치는 갖다 막샤르다 갖다. 자, 우셔가 제일주띠 달바, 제일주띠 달바가 더 어떤 부위스에 어떤 다르티 어 남아서 프로시티 야포서 갖다 사코르트. 이 마운트의 테레 자, 마신이 가라시 갖다서 왔던 자, 밑에 자샤가 들어 적석도 되는 게 좋긴 거. 조금 오후대로 알아봤을 때 울지 있으게 하지는 꼭 닥칠 나온 바로도 어떤 요즘은 없어 죽을 것 같고 그래서 어떤 요즘 마신 잠 바로 갖고 나왔어. 자, 내가 꼭진 덕참이 갖고 약 있으면 될 알타원이 오는 게 정확히 없다. 꼭진 덕참이 갖고 봐. 자, 기기 미치는 자, 이렇게 배달 비는 하셔 알아봐. 이 문제를 이렇게 때 기대 대신에 가 돌 쪽으로 자 만나가 지금 이미 그 디지털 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 박사죠. 그게 그 문제를 소화하지 않아 요 이게 고질적 무슨 작사가 가르쳐 무슨 작사가 사야 자르면 사 옛 그때 무슨 조율돼 하고 하시한다 배트로다 자 이 배트로나 그 어떻게 뭐 하나 하셔 어떻게 그게 비트로 약속도 그 어떤 만화는 하는 게 맞죠. 자, 이제 좋은 짓을 좀 했으니까 하셔라 보여주세요. 그래서 다 알리게 됐죠. 일단 미추, 일꾼 대표님, 상호 대표님, 일꾼 대표, 미팅 매니저, 야채 미팅, 일꾼 대표, 어떤 군 부처, 안타라 부처, 이수 바이스나 부처. 이게 만약 하이, 근데 네가 할 때 다음 주, 다음 주, 다음 주, 멋진 짓이야 이제 대표, 해주고. 그 막고 어떤 다 아름 짓인가 납사라시는 거지. 네? 이 모처럼 어떤 분들 돌림도 이렇게 좀 소름 잡아. 되게 들리가 다 보여. 막고 하는 거지. 막고. 자 이제 이렇게 좋은 짓을 소문이 돌림치대 돌지. 이거 보자. 자 이렇게 짓이야 하니 거기서 거기 사진을 받다 올지. 이거 보자. 들리네 다 나지 이야 하니. 내가 마시니 가라시 올지. 이거 보자. 인제 이야 하니. 돌림치는 거 다고. 바가 이게 가서 3-5 жилийн дараа танаас яг эдгэн газар шиг болно. Гой болно. Тэгээ танаас өмнө бол сашаанда байдаг гэдэг айл маш олон байна. Маш их юм хийж та нар бол өчөө зөвхөн өндөр. Усан сонгоос ялгарч чинь хөдөлмөрчөөр өтөртэй. Тэр одоо тэгээд дээрээс нь бид рүү хэлээд байгаа шүү. Заавал одоо бүх үнээр бүх үнийн ашиг байхгүй бол халуун. Таныг хийгээд ихлэхээр Бахтыг хийгээд ихлэнгүүд дорч нь хашааныхаа гадуур өнгөлдсөж байгаа. Эсвэл танаахаа нэг орч хараад эсвэл уу айл гарч байгаа гэжсэн. Бахтлагач юу хийгээд байна аа. Хашаагаар гоёс мод тарих юм байна шүү дээ. Гэт нөхөр яагаад мод тарих сэтгэлтэй. Бахтаас тотохгүй тул яах вэ? Нөгөө баран зүг айлч танаас халдварлаад байна. Та нар ингээ анзаараад гоё хашаатай айл баран зүг хашаа ямар нэгэн байдлаар юм хэлцэн байна шүү. Тэр гудамжныхын яаг вэ? Ямар нэгэн байдлаар тэр нөхрөөс уурцаад үлгэр дөрөөс аваад юм ирээд Тэр хашаараа орж байгаа ахトゥунэр нь үгүй яах вэ? Манад орж ир, манад дүүгийн, манад хүүгийн, манад ихч, манад найз их гой болсон байна. Би одоо гой болох гэдэг итгэл юм шиг тэндээс төрд юм. Тийм учраас та нар гой болчих юм бол энэ хам болдгийн 1100 хашаа бүгд гой. Та нараас үлгэр дөрөөл. Хашаа гэж чи модон дээр. Нөгөө мод одоо намрын мод тарилт явж байгаа. Ер нь бол би бас 6 сараас хойш хам болсон юм. Хэд хэдэн удаа ирэхээ хэд хэдэн зүйлийг анзаарлаа. Хэд хэдэн давуу тал байна. Юу хангаа өсөх юм. Тэгээ манай хангаад байдгүй. За Улаанбаатар хотод бас нэгэн хэдэн жил маань 10 жил мод тарих гэж очилт ном болж хийж оролцсон. За тэгээ энд одоо ингээд нэг 2-3 сарын хугацаанд нийтдээ баруун 7-8 удаа ирлээ. Хүмүүстэй уулзлаа. Ингээд явлаа.
давуудлууд маш их байна. Та нар маань бас ингээд яг байн байгаа тоосоо зарим давуудлаа олж харахгүй, зарим боломжуудаа бас мэдхгүй байна. Эхчлэн одоо бас ингээд юутийн дээр жоохон болохгүй, бүтэхгүй талаас нь хардаг. Тийм хандлага бол бас нэлээд ажиллаж шүү. Тийм учраас та нар маань дандаа энэ боломжийг олж харддаг байгаад, дандаа болох бүтэх талаас нь юм одоо сэтгэдэг байгаасаа гэж бодож байна. Жишээлбэл ингээд мод тайхад бол хангаас хамаагүй илүү юм. Юу гэхээр хавар 20 хоногийн өмнө бас дусаар очив. Хавар. Намар 20 хоногийн дараа үлдэрч. Тийм учраас модны ургалт, хангаа модны ургалтын 2 жилдээ хэвчих. 2 жил. Хангаа хайлаас дайлаад нэг 30-40 сая дургадаг бол энэ 80 сая дургаж. 80 сая дургаж. Тийм учраас ялангуяа одоо нарийн ногоо тахад бол бас давуу тал байна. Мод ургалт тахад давуу тал байна. Дээрээс нь хангаа энэ говийн одоо юу нэг чинь мод нар чинь шүү дээ. Ялангуяа хайлаас чинь биднэр чинь маш их багчлаа, маш их багчлаа шалтгаан. Хангаас бид нар ч одоо ингээд та нар ингээд би өчтөр ингээд ийшээ ингээд тавьсан ингээд. Ингээд уртцаа хайлаас байгаас тийм. Ингээд бол бид нар чи хин тарьсан. Та нар тарим үстэй. Хин дэрийг усалсан юм. Хин дэрийг хамгаалсан. Хинч тарим, хинч усалсан, хинч хамгаалаг болох юм яа. Энэ гоё уршаа битүү хайлаас. Тэгэхээр яаж бид нар нэг жижигхэн арчлаад жижигхэн анхаарал тавиад ядаж 7 хоногт нэг 2 удаа усалсан. Ингээд 2-3 жил нэг ачлаа жоохон анхаарал тавьж хэвчээ хайлаас сум. Тэр жигдүүд бол сум. Тэр говийн модноо говийн модны нэг онцлог нь өөрөө маш бага усаа. Маш бага усаа. Тэгээс тэ нэг зүгээр амсуулаад гаргах юм гэж. Амсуулаад гэтэл хангаа модны тэр усалгаа нь усалгаа өдр болгоос өглөө ойр болгоос. Тэгээд дээрээс ухтын хугацаа бол дөнгөж нахайлаад хуцаад хавтай. Тэгээд хангаад маш мод, маш удаан. Ойлгой тийм биш, удаан. Дээрээс нь болоод яг дөрөв нөгөө хэлсэн алин жимсний амжихуу хөвчүүд боломж байна. Нарийн ногоон амжихуу хөвчүүд. Мэдээж усамар. Тэгвэл сүүлийн үеийн Израиль хятадын маш бага усаад яаж өнгөтэйчтэй усахгүй гэдэг нь бол гарцсан байна. Тэгээд бид нэр энэ ашаан дээр бас мод усахгүй эсхийн нээсэн байна. Амжилттай саруулъя. За ногоон байгууламжийн хувьд бол ийм байна. За манайхан болохоор та нар маань төрөний бас хэлдгээр говийнхоо модныг ерөөсө тоохгүй. Голоод бид хэдэ айл. Өө мө хайлаас. Өө мө чивч. Өө мө сухай. Тэр чин тийм биш. Та нарын энэ юм хамгийн гайхамшигтай гоё юм. Хайлаас гэдэг мод бол үнэхээр хамгийн гайхамшигтай юм. Хамгийн уртнаас нь 2-3 жил хэлсэн. Та нарын 20 бидний 20 дахь үе үзэн. Баг. Хүн 20 өрөө төрдөг, 20 өрөө төрдөг гэх юм бол бидний дор гаж 15 хүй таны тарьсан хайлаас нь сүнгэр сууж өөрөө асар уртнаас тань. Дээрээс нь төсөв төвчрийн туул хайлаас нь. Ямар ч гатар бол чулуун дээр чуган, хатан дээр чуган, элсэн дээр чуган, хар мал, хар шороон дээр чуган, намган дээр чуган, цэвдэн дээр чуган. Монголд бол хайлаас шиг гайхамшигтай мод байх. Би бол хайлаас шиг, би бол бол бүхэн шигтэй хайлаас шиг. Дээрээс нь хайласыг одоо энэ харж байгаа ян зүрийн хэлбэр хэлбэрчүүлж байна. Зүгээр нэг навсар ингэж байна. Хүү. Хайласыг ян зүрийн хэлбэртэй болно. Амтан ч болж болно. Бөөргөж болж болно. Дөрүүлж ч болж болно. Тэгэхээр та нар энэ ерөөсөө говийнхан бол говийнхан модыг тань. За нэмэх. За говийн мод нэрлэх та. Хайласыг та нар шүт. Хайласыг хамгийн их тань. Жигдийг тань. Хамгийн говийн мод тань. Бас маш таа. За, тойроо бол зүгээр хашаан болж байгаа юм. Онцгой байна. Ягаад гэвэл Улиас шиг нөгөө ингэ дээд хэмжээс үүсэх юм болж байгаа. За, тэгээд дээрэс нь бол нөгөө сухай, транс сухай бас гоё. Зөв хэлбэртэй оруулах юм бол маш гоё үлдээ, маш гоё хэлбэртэй үлдээ. За, хангагаас очих хоёуланд мод. Ногоон моднаас юу гацууртай. Гацуур. Гацуур бол уран. Та нар гарпи ашиг гэж үздэг. Хоёр гар, хоёр гацуур. Бараг өөрөөр. Дээрээс нь нас шилмүүс моднаас гацуу нас хоёр. За нас бол хам бод тоцоо тань очиод үзье. Өнгөрсөн жил тарьсан нас юм. 80 өртөө өгсөн. Үнэхээр сайн болж. За тэгэл үлдсэн нь болоо за жимсний мод өхрийн үд бол сүүдэр тарих бол урхан билээ шүү. Жимсээ өхөн тэгээшээ урхан билээ. Болтуур адуу нас төстүү билээ. Монс бас сүүдэр тарих бол урхан билээ. Тэгэл бус нь та бүхний говь юм. Тэгэд одоо тэр нөгөө
энэ оюутан мод уржуул хэдэр чи ингээд 30 гаруй зүйлийн гоё үйлсийг чихээр үүс нөгөө хармаа юмсээ давхар магаар ингээд дуусцсоо бас энэ байгалийн одоо үүсдэг урмууд нь үүсдэг 30 гаруй юм үржуулчих гэдэг юм шиг. Тэгэхээр тэднэрээс чи ингээд хүсэл тавих нь болохоор үгүй юм шиг. Тэгэхээр тэр аюулгүй гоё зэтгэлтэй одоо тийм буцсоо урмууд нь хажууд чинь ингээд 30 40 төрлөөр байж та нарын гоёхоо урмууд нь юу сэтгэлтэй байна. Тэтрийгээ тань тэдгэр чинь болов. Тэрнээс хаан хангаагаас эсэн бос юм байж таа. Тэрнээсээ дээр шүү. За үнтер ингээд үүсэн го ногоон юм. Ногоон байдаг нь тарэл юу? Наастай цоцоо. Тэрэл бус нь гоё. За модыг хашаанд оо. Одоохондоо ингээд төвөр ингээд яваад ажиллах нь нийт эзэмш мод ялгаа. Үнэхээр одоо юм тийм сайн хашаа хийж удаа гадар нөөцөөс оо явахгүй. Тэгээд нэг хүн өдөр шөнөгүй наастуулаад цүү. Тийм учраас хамгийн ихний ярьж та бүхэн өөр өөртөө хашааг тоолох. Тэгээд та нарын хаалаа хаадаг болно. Уучлаарай энэ одоо одоо би мухай хэлж байгаа. Өвийн одоо 700 жилийн өвлөгдөж ирсэн одоо хаалаг үүд нь амгархоо тий. Ийм үүдэг гоё юм. Цагаан самбар их гоё дээ шүү. Ингээ хаахад их гоё. Уган их гоё. Гоё цай. Уган байхмаа. Гэтэл энэ нэгэн мач орж ирээ та нарын мод чи ичихдээ шүү. Тий. Тийм учраас одоо ингээ хэрвээ мод зов тариа одоо хаах үүдээ хаах болно шүү. Тийм учраас хашаа дотор мод. За хашаа дотороо тарихдаа хаанаасаа юу ямар модыг ихэж тарих вэ гэдэгтэй би хэлсэн юм. Олон юм байгаад надаа шүтэш. За энэ дээр. За энэ тэр зүүнтлийн цогт дээр байна. Өндөр юм байна. За гом нь өөрөө маш их салхиж байна. Маш их суурч байна. Тэрээс маш их хатчих. Ийм учраас яг хэвээр нар салхинаас хамгаалдаг сүүдэр үсгдэг, нөмөр үсгдэг. Энэ хамгаалтын ойн зүгээс үүсдэг. Ер нь хамгаалтын бод байл хамгаалч. Хамгаалтын хашааныхан сахин тал, наран талтай зүүн гар тал байгаа шиг ийм өндөр урд тал байна. Хамгийн их. Хамгийн их. Болч юм бол одоо уран гадна талтай тарчил хэлцээ. Энэ өөр маст учраас дотор талтай тарчсан. Энэ хашааны чинь зай нэхээд байна. Нэхээд байна. Болч уран гадна талтай тарчсан. Ерөө болохгүй дотор талтай хашаагаа дагуулаад хоёр хоёр үүдтэй зай. Одоо маш тодорхой тоо юм. Хоёр метрийн зайтай сахин талтай эсвэл бүр тойруудад тарчил бүр сайн. Өндөр урддаг арч. Арчтай ийм сайн. Хайдас. Чигт. Энэ гурван төрлийн модыг хашаага дагуулаад 2-2 метрийн зайтай хамгийн төвчтэй. Энэ мод чи ургаад өндөр болоод явах үед хана хашаа салх болохгүй нөмөр болно. А нарнаас сүйдэл хийсэн. Дээрээс тэр хана хашаа тэр том моднуудыг чинь ногоон маас авч марч гинээ хана хашааг хөрс сайд. Ялгыг авч үүс гэж ярьдیں۔ Хана хашаа шоу юм. Нэмэлтээ. Тэг хамгийн нэгдүгээр хашаа хийхтэй бол энэ. Ер нь бид нэг одоо гол ингээд ямар нэгэн газар мод дээр мод үүсгэсэн газар байх таатай одоо ингээд юм бихээ ногооны талбарт ажиллаж байна. Хамгийн зүгээр сахины хаалт дээр тойролцоо тавьчих. Энэ бол нэгдүгээр хэсэгтэй. Нэгдүгээр. За тийм учраас би танд хэллээ шүү. Сахины хаалтанд бол танаа гол за хангаагаас үүд агч. Агчаа юу сайн агч. Хангаа хөдчихөд байгаа болов уу? Гол дээр юу сайн. Тэрс маш өндөр бол жил 2 метр болчих. Айдас жил хүрээ 2-2 гэдэг. Айдны нэг бол эсвэл сөөлжлээ дэрсэн ч байна. Ядаж нэг юм. Ингэх юм бол танаа хашаас алсахгүй өөртөө болно. За дараагийн жоохон доош явж. За ингээд хамгаалтын ойн зурцтай болчихлоо. За тэгэнгүүтээ одоо амжилт жоохон биш. Энэ дөрөвчлөд зассан айдас. Жил ч бас юм болж байна. Шар байсаа нөгөө харгана бас ингэж болно. За энэ айдасыг магадгүй явган замаа дагуулаад, ахцамаа дагуулаад, эсвэл нөгөө өндөр сахин талтай биш хашаагаа дагуулаад, амьд хашаа гэж хэлсэн шүү дээ. Энийг бол хайдасаа гэж байна. Хайдасаа гэж. За одоо энэ дээр очиад би танд биш хашаан дээр очиад яг тайлцсан байна. Метр 1 метрийн шуурдуу чухал 1 метр 5-10 шүү дээ. За тэгээд энэ бол бас л хэрэв жоохон уурстаад өгөх юм бол хайдасыг асар урдуур байна. Тэгээд хэлбэрчүүлж засаад энэ яг нөгөө ногоон амьд хашаа болж. За тэгэл явган зам маа дагуулаад яа жижиг сөөг өгнө. Тэгээд одоо тэр гоёхон одоо тэр юу хармаа за тэгэл тэр чихэр өмс за тэгэл тэр одоо юу бодоо. Сүд өс шарай гэдэг. Одоо тэр хамбог соёлтхон мод үржүүлэх газар дээр 40 гаруй төрлийн энэ гой гой юм уу болж байна.
хоёр жилийн бүтцч байна, модноор байна. Тэгэл та бүхэн одоо экспорт ахлах хүсэлтээр хэвээр ингээд үлдэг гэж би ойлгосон. Тийм учраас тэндээс авч ярих юм бол олон гоё юм байна шүү. Заа. Ер нь бол энэ модны хэмжээнээс юм даа. Манайхан ингэдэг юм. Аа, модны гэвэл маш одоо ингэдэг юм жижиг юм ийм кандаш гэх юм уу шүү. Хэрүүгээр нь төсөөлөө. Ойчод ингэ нэг алхаад нэг алхаад нэг мод хийчих. Гэт тэр мод чи яах вэ? Одоо шиг айгаас ихэр хэлбэрчлэхгүй уруулах юм бол одоо та нар яваа шүү. Нэгээр харж байгаа. Яам адил адми биш. Адми. Тэр гол ишин баг нь бий гэж байна. Тийм учраас энэ том урддаг модуудыг хамгийн одоо хоёр мэтэн зайтай гэсэн шүү. Битээ ойлгохгүй. За мэдээж нэг урамлан ашлах гэж байгаа хайлт тавьж байгаа юм уу? Ялангуяа сахины хаалттай энэ ашлалтай мод зэрэг тавьчихоо. Доор байж хоёроос одоо хамгийн одоо хоёр мэтэн зай ашлах. Тэгвэл 5 жилийн дараа ихэд тэр хоёр жил хэтэр буюу навчин нийл. Тэгээ ингээд итгэхийн багт тавьчих яг бүх дараа нь гэж явж болох ширэнгээ олж тахгүй. Өөр юм хийж болохгүй. Зайтай ашиглахтай асуудалтай. За мод бол олон та нар бол ачаал бүтээл нь бол мэдж байгаа. Мод бол олон янзаар одоо гоё чимэлийн үр дүүсдэг шээ. За навчараа гоё одоо шил хус гаан чимэлтэй тодорхой тохоо. Хус за цэцэг хусууд ингээд болцсон гоё. За тэр дээр одоо усан. Усан энэ хэцтэй мод одоо мос од шийдэл ингээд усаа дээр байгаа. За гоё одоо усаа дээр мод юу вэ? За тэр бүйс ягаад цэцэг гарддаг тийм ээ? Одоо багцаараа гоё. За намар бол өнгөн салхигдээд олон янзын гоё чимэлийн шинжүүд байна. Жишээлбэл тэр агчуул бол одоо 4 миний хэлэл ба улааны тухайд ярьчих юм бол намартай час усаадаг гэдэг юм байна. Тэгэхээр модыг тарихтаа бол энэ навч нь ямар ирээдүйд за ногоон юм байна. 100 ямар болох уу, 5 ямар болох уу, намар ямар болох уу гэдгийг мэдэх хэрэгтэй. За дээрэс нь одоо ямар цэцэг гарах уу гэдгийг асуух хэрэгтэй. Тэгэхээр энэ гоё чимэлийн шинжүүдийг бол бас үзэх хэрэгтэй. За багш. За ингээд энэ бол дандаа хэлбэр хэмжээнд энэ стейтийг таарах уу хүсэх юм бол танаас нь өгчлөө ямар мод хэзээ тах вэ. За энэ модны хослол зохиомж гэж бас байдаг. Энэ юу гэхээр энэ төгөл үүсэлт тайлбарлалтаа энэ одоо дээрээс нь хасдаг юм. Хажуугаас нь хахаа нэг юм өндөр урт намхгүй хайлалт байлаа. Хажууд нь чигт бол арай намхгүй юм. За хажууд нь одоо сухай үүрээр намхгүй юм. Тэр чинь энэ гурван ингээд хослолтой тайлбарчсан бол одоо байгалийн ойшиг байгалийн хослол зохиомж үүсдэг шүү. Бас ингэж бодож одоо тэдний тэнд дээрээс харсан байна тийм үү? За. За энэ бүх за мод тарих аргыг бол та нар бүгдээрээ мэдж байгаа. Ер нь бол та нар маань Улаанбаатар хотоос нэг модон одоо төлөвлөж шаардсан байхгүй. Модыг бол одоо энэ давтсан хэс бишээ сандуулын хэс гэж байна. Юм тарих юм шиг тийм. Сандуулын хэс арай үржил шигтэй. Би аав үзлээ. Зөвөр хэсэг одоо сандуулын хэс хамаагүй тийм. Сандуулын хэсээс ав дээрээс нь нарийн малын буурсан. Нарийн бүгд ингээд тойроод байхгүй. Битүү нарийн мал байдаг. Хэвэний шилжтэй буурсан шүү дээ. Нарийн малын буурсан сандуулын хэсэг. Тэгээд нарийн малынхаа буурсан сандуулын хэсэг. Хойлоо тарих нь бол ямар ч бодлого хэрэгтэй болж байна. За усааны системийг бол би жишээ ашиглаж байгаа шүү. Тайлбарлая. Мэдээж одоо энэ ховынгаар ус ийгээд одоо нэг устөөж ирчихсэн шүү дээ. За ингээд нэг тогоо нотны нөхөө. Тэндээс нь 20 литр ус ийгээд энэ мотор хийлээ. 80% 20% зүгсэнд авчих. Үлдээх газар. 80% зүгээр хандаа авчиад эсвэл ууршаа авчих. Тэгээд маш их ус. Тийм учраас одоо сүүлийн үед бол дурсгийн систем гэдэг зүйл болсон. Тэгээд ойлгоход ус хамс 1 тонны сар тавиад дурсах хандчих юм бол одоо маш олон модыг одоо хацаад дурсах болохгүй байна. За модтай хацаа. За тэгээд дэлгэрчүүл тал байл гэдэг зүйлийг заавал хийж хэрэгтэй шүү. Тэгэхгүй ингээд ус нь болчихсон дэлгэрчүүл тал юм. Энэ спедиш яг нэг мод чи засах болох юм байна. Цэлсэн, хартайсан, багцсан гэж яваад багхгүй. Би ч гэсэн өсөөс өдөр бас амжилттай гэдэг нь болов. Аа. За ингэ янз бүрийн хэлбэр байхтай байна. Хамт тайлбар хийнэ. За чашаа. За ерөнхийдөө ийм их зүйлүүдийг хэл байна. Тэгээд мэдээж ер нь өнөөдрийн хэлэх гэдэг гол санаа бол та бүхэн маань сайхан ихтэй ташаараа төлөвлөө. Өөр өөрсдийнхээ хэмжээ бивэлээс олж сайхан төлөвлөж байна. Тэгээд тэр заавал бүх зүйлийг бий хий. Тэрхтээ зүйлээ бол хэр ашиглахаа би жишээлбэл цахим байж гэж бодлоо би манайх хэдэн жил ашиглах юм бэ? Энэ хөвгдөл, за энэ хөвгдөл ашиглах юм. Энэ дараа хэн ашиглах вэ? За ачтай нэр ашиглах юм. За хэрэгтэй нэр хэлчихье. За байшин байв. За ингээд хэдэн жил ашиглах вэ? Хэдүүлээ амжирхаар тэрийгээ тооц.
Ингээд яг чухал хэрэгтэй гэсэн үг үү гэдэг. Ашаан дотор төлөвлөлт тийм үлээрээ сайхан зур. Тэгээд тэрнийхээ дагуу явж байна. Баг багаар хий. Баг багаар хий. Энэ бол ашаа төлөвлөлтөө хэрэгсэн бол болох. За энэ мод бүтэн дээр бол та нар нь овьхоо модыг шүт. Овьхоо модыг хайр, овьхоо модыг тай. Хангалаас тэр үнэхээр урж байгаа мод нь ургасан байх юм бол авчир байна. Авчир тай. Би бол хангалаас ургасан урхан мод харсан шүү. Үйлээс бол юу ч болохгүй шүү. Хэцүү шүү. Маш их ушаа гэж. Энэ жил энэ баруун сумдаар явсан битүү бүх үйлээс авсан. Энэ ганы байх юм байна. Юу тавьж байгаа тойрог тав. Тойрог тав. Тэгээд ойл хангаас авчих 3 мод чи эсвэл тэр юу? Арцуу, нарс. За навчт модноос юу? Агч. За дээрээс жимсний мод бол танаа. Ер нь бол хамгийн жимсний мод бол боломжтой юм шүү. Боловчтой. Одоо бас амбай ихтэй болсон төлөвсөн ч байгаас ер нь ийм нэг бүх зөвлөлд үүсэх юм бол цаг юм байна. Бүх зөвлөлд тийм. Одоо нэг удаа бороо авахад ахиух эдэм юм кубер асаад авчих болцоод байгаа зэрэг юу вэ? Хэрвээ тэг юм бол тийм юм тосч байгаа. Тэрнгээр устгааны шийдвэр тэр орчинд алим жимсний яж хуу байгуулах юм бол яагаад вэ? Алимч нь өөрөө гарам тартай. Дээрээс нь дусаан тартай. Дээрээс нь усан тартай. Урам тартай. Тэгэхээр усны асуудлыг шийдэх юм бол ог болол алим жимсний хоорон болох боломжтой. Ухдагч уурхай байл, ургуудагч уурхай байсан боломжтой байна. За ингээд та бүхнээс асуулт явуул аа. За энэ хойд бол энэ хортон шийдвэрч байх үү гэж хэлж байна тийм үү? Хойд төр. Наач ч гэдэг юм аа. За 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 тийм байна. Тэгээ хэдүүлээ одоо бас тойроо тойроо хашаагаар байна. Тэн дээр бол бас илүү их ойлгомжтой. Тэгээ асуулт явуул асууя хариулъя. Тэгээ гол нь бас эдлийн хүмүүс нөгөө сайн явж байгааг хэлээгүй байгаа. 100 жилдээ бас яаж бэлэг өгч байна. Ер нь нэмэр юм биш үү? Бүх айлаар явуулсан. За 100 жилдээ яаж бэлэг өгч байгаа гэдэг. Хичүүлээ авах юм биш үү? Энэ барин дараа. Тэ? Бас 100 жилдээ эртээ өрөөлөө. Тэ? Бүх айлын дээр санхын ууц тараагаад 100 жилдээ одоо таны орлог хов нэмэр юу вэ? Бүгдээс нь хичүүлээ авах гэсэн. Тэгээд за мэдээж 100% бийсэн халуугүй шүү дээ. Ядаж 50% шултай байх юм бол одоо болж шүү дээ. Тэгээд одоо ингээд бичсэн зүйлүүд нь 100% ингээд бийцэн байх юм бол магадгүй урамшил. Энд дээр ингээд энийг ажиллуулсан яаж вэ? Өгч чад. Аа? Бүх айдас санал авахгүй. Бамийн дээр нэг байна. Яагаад бид нар бас энэ бас бидний зохион байгуулалттай холбоотой байлээ. Бид нар нөгөө өдөрлөгүүдэд ингээд нөгөө ийм юм болж байгаа шүү, ярьж байгаа шүү, ирээрээ цагаа гаргаарай гэж бас хэлээгүй. Тэгээд сая энэ нөгөө сая зам байгуулалт дээр бас альпи ёсоор бас энэ багийн дарамттай болцаа, сум орнуудын өдөрлөгүүдтэй болцаа. За бид нар нэг ийм юм ингээд сургалт хийгээд яваа тайна. Та нар маань ингээд бас өдөрлөгүүд болцолтой талтай дэмжиж, бас энэ аймаг орнуудын өдөрлөг хөгжлийн бодлого төлөвлөлт явж байгаа хүмүүстээ бас хийж байгаа ажлыг ингээд уйлтуул яа гэдэг нэгэ ярьсан. За нэг зүйлийг хэлэхэд энэ дээрээс хад зааждаг юм байх юм. Сонсох. Тэгээд нэг тэгчээ. Тэгэхээр яаж юм бол бас нэг бизнесийг боожлох шаардлага гарч ирнэ. Бас нэг модны бизнес хийдэг хэрэгтэй байхгүй. Тэгэхгүйгээр одоо та нарыг нэг нэгээрээ тэндээс явуулж авчрах байхгүй. Тэм учраас одоо тэрний хэлдэг юм жоохон өндөрхөн суулгах юм шиг авчраад энд эндээс авчраад эсвэл эндээ үржүүлээд ингээд зардаг хүн болол ингээд энд бас гарах хэрэгтэй байна. Ийм бизнес бас өөрчлөх хэрэгтэй байна. Тэгэхгүйгээр одоо та нарыг хотоор нэг 2 мод аван гэж явах хэрэгтэй байх хэрэгтэй. Тэрнээс болоод мод ус ихтэхгүй байна даа гэж анзаарсан зүг. Тэгээд учраас одоо нөгөө ахтай хэлчих би бас хэлээд байна. Нөгөө сайн мэлэг ах юм. Та бас ингээд юм уу уулаас сурцсан юм бас хөөдөө ийм мод ч гэсэн өржүүлж байгаа юм. Та ингээд нэг жоохон өржүүлээ. Би бол сангаагаас тэр одоо хангаагаас одоо тэр зардтай мэддэг. Тэр гөөнддөг гөөнддөг хүмүүсээс тэр мод зоод чинь хорхож өгнө. Та нэг энэ мод зоод юу яач ээ? Зардаг болчих чи. Дээрээс нэгэд завгүй хүмүүс их байна шүү дээ. Тэгээ завгүй хүмүүс маань бас очиод тэр хэрэгтэй хүмүүс за манад 10 мод тарьчихлаа, 5 мод тарьчихлаа, захиалга өгөө явуулчихдаг. Тэгээ очиод нөхөн мод тариад
зарлагыг өгчдөг ийм бизнес бас л энд хэрэгтэй болж байна. Энийг бол бас л бай би болох хэрэгтэй. Энд бол тийм бизнес эрхлэг сонирхолтой хүмүүс байх бас надтай холбогдоор би бол сарах чадвар зааж өгнө шүү. Яаж хийх юм бэ? Нэмэлт болно шүү гэж хэлнэ. Асуулт өгнө. Хоёр юм байгаа шүү. Асуулт байхгүй бол нэг бол 100% ойлгосон, нэг бол бүрч ойлгосон.